Сайн байцгаана үзэгчтэй. Аялын дээр өнөөдрийнхөө дугаараар аялал жуулчлалын алтан гурвалжингийн нэг тооцогддог Жайпур хотод үзэгч та бүхнийгээ аялуулах гэж байна. Энтхийн нийт хүн амын 80 гаруй хувь нь одоо хинди шашин шүтдэг юм байна. Тэгээ шашиндаа маш их үнэнч хүмүүс байдаг юм байна. 300 гаруй километр ингэж алхаж Кришна бурхныхаа өргөлийг бас ингэж мөрөгдөг ийм яс онцлог. За багцаагаар нэг 7 цаг 8 цаг орчим алхаж иж Кришна бурхныхаа мөргөлийг ингэж хийдэг. Дээрүүд нэг монголчууд ярьдаг байсан шүү дээ. Эрдэнэзөө хүртэл одоо сонж мөргөж, богдын хүрээ хүртэл сонж мөргөж, мөргөл хийдэгтэй адилхан. Тэгээ одоо өөрсдийнх нь үндэснийхээ хөгжмөө сайхан тавиад Кришна бурхандаа мөргөөд ингээ явж байгаа. Тэгээ эндэгчүүд бас ерөөсөн маш дуулж бүжиглэх дуртай. Ер нь дуу бүжиггүйгээр эндгийн ард түмнийг төсөөлөх аргагүй. Тийм энергитэй хүмүүсээ санагдсан. Эндгийн газрын тос буюу нефтийн голлох үйлдвэр Рajasthan мужид байрладаг. Rajasthan гэдэг үг маань болохоор хаадын нутаг буюу говь нутаг гэж бас орчуулж болохоор. За байгаль цаг агаарын хувьд бол маш халуун, дулаан уур амьсгалтай. За 11 сараас 4 сарын хооронд аялахад маш сайхан тохиромжтой гэж одоо хэлдэг. За ингээ Жайпурт ороод ирсэн шүү дээ. Мэдээж энтэх тулаа ингээд аялж байхад 7-8 сар, 6 сар бол ерөөсөн маш халуун байдаг. Аялал жуулчлалын хувьд бол тийм тохиромжтой цаг хугацаа биш. За бид бүхний аялж байгаа үед 3 сарын эхнээс одоо 4 сар хүртэл маш сайхан тохиромжтой цаг хугацаанд бид нар аялж исэн. За Рajasthan-ы одоо бүс нутг нь бол манай говьтой бол нэлээд төстэй. Энэ над морь харж. Ямар гоё морь. Ямар сонин гоё морь. Хоёр морь. Өндөр. Багцаагаар дээлигээс бид нэр бараг 5 цаг шахам аялаад ингээд Жайпур хотод ингээд ороод ирлээ. Ягаан хот гэж бас нэрлэдэг юм байна. Одоо эртний хийцтэй уран барилгаараа маш их алдартай байдаг. За бидний байрлаж байгаа нь буудлал болохоор 3 хоттой Хава Махал гэдэг нэртэй буудал байна. Одоо New Jolchin компанийнхаа шугамар бид нар бас энэ сайхан буудлаа загчсан. Одоо ингээд буудалдаа ороо сайхан амарчин. За маргааш өглөө үзэгч та бүхэндээ бас Жайпур хотоос олон сайхан сонирхолтой зүйлийг үзүүлэх болно. I'll send in your room. Окей. Жайпурт ирсэн хамгийн анхныхаа өдрөө энэ буудлууд бид нар өнгөрөх гэж байна. За багцаагаар нэг $50-оор нэг ийм сайхан өрөөнд л орчих юм байна. 3 одтой жочдод гэхэд бас нэлээд тохиромжтой сайхан тогтчлолттой. Шкаунда хуцаа хийчин. За ээшигээ бас үнэтэй мөнгө төгрөг үнэтэй цайтай зүйлээ ээшээ хийчин. Ер нь том боломжийн буудлын байна. За тэгээ маргааш үзэгч та бүхэнтэйгээ бид нэр Жайпур хотын талаарх олон сонирхолтой сайхан зүйлийг үзүүлэх болно. За Жайпур хот бол маш эртний хот гэж одоо хэлж байна. За тухайд бол манай эртний өмнөх буюу одоо нийтийн тооллын өмнөх 5000 жилийн өмнө одоо энд энтгийн эртний хотод цэцгэлж исэн гэсэн одоо түүхэн баримтал байдаг. А Жайпур хотын хувьд бол 1727 онд бол энэ хотын бол суурийг бол тавигдсан гэж үздэг. Махараж Савай буюу Жай Синг гэх бол энэ хотыг бол үүсгэн байгуулсан гэдгээ. 19-р зууны үед бол Жайпур хотод 190,000 хүнтэй байсан. Одоогийн байдлаар бол 4 сая орчим хүн амтай. Энтгийн хөгжиж байгаа бас томоохон хотуудын нэг гэдгээ. Жайпур хотын одоо хамгийн гол онцлог гэхээр бол энтгийн анхны одоо яг төсөл төлөвлөгөөгөөр одоо энэ хотыг бол барьсан гэдэг. Маш нарийн цэгц төлөвлөгөөтэй гэдгээр бол одоо гол онцлогтой байна. Та бидний одоо яг ирсэн одоо энэ хэсэг болохоор Жайпур хотын нэрийн хуудас болсон Хава Махал ордны ойролцоох одоо орон нутгийн зах гэж одоо ярьдаг. Энэ зах дээр болохоор гадаад дотоодын жуулчид бол маш их ирдэг. Энэчнээс бэлэг дурсгалын зүйл, маш олон төрлийн гар урлын зүйл авдаг. За энэ бол Жайпур хотын Хава Махал гэдэг одоо сайхан ордон байна.
За энтгийн аялал жуулчлалын алтан гурвалжин гэж одоо нэрлэгддэг Дели, Агра, Жайпур гэдэг энэ гурван сайхан хотын Жайпур гэдэг хотоос бид нар та бүхэнтэйгээ нэвтрүүлгээ хүргэж байна. Миний ард харагдж байгаа энэ байшин болохоор одоо Жайпур хотын нэрийн хуц болсон Хава Махал гэдэг сайхан ордон байна. Энтгчүүдийн хиндэ шашны бас гол шүтэн болох Кришна бурхны тэтмийг дуурайлгаж энэ сайхан ордон бол хийсэн байдаг. Дэлхийн хамгийн одоо алдартай үнэтэй чулууны зах бас Жайпур хотод байрладаг. Энэ утгаараа Жайпур хотод маш олон гадаад дотоодын жуулчид бас энэ Жайпур хотоор бас аялах дуртай байдаг юм байна. За одоо бүгдээр энэ ордон ингээ хамтдаа үзье. Оройн хэсгээрээ сайхан юм алтан ганжиртай, 5 давхар. За ур хийзийн хувьд бол маш гайхамшигтай. За Хава Махал ордонг салхины ордон гэж бас нэрлэдэг. 1727 онд анх удаа байрж эхлээд 1799 онд дууссан байдаг. За энэ сайхан одоо барилга нь болохоор 953 ширхэг одоо жижиг цонхноос бүрдсэн. Улаан болон ягаан хэлсэн чулуугаар баригдсан. За энэ одоо 953 жижиг цонх нь бол ямар учиртай гэхээр хааны удмын болон одоо дээд гаралтай одоо бүсгүйчүүд энэ сэлбэртэй цонхны цаанаас гадаах ертөнцийн гудамжны амьдралыг бол бусдад харагдахгүйгээр гэвлэргүйгээр харахыг бол зөвшөөрдөг. Энэ барилга бол маш онцлогтой. Одоо маш олон сэлбэртэй одоо уран барилга хийцийн хувьд бол Монгол болон Исламын уран барилгын хийцийг бол харуулсан гэж үздэг. Өглөө нар хандхад улаан хэлсэн чулуугаар баригдсан энэ сайхан барилга маш сайхан үзэсгэлэнтэй харагддаг. За энэ барилгаа ойролцоол одоо Жайпур хотын маш олон төрлийн одоо худалдааны зах одоо энд л ажилладаг. Рajasthan мужи юу Жайпур хот жухмаа юугаараа алдартай гэхээр энтгийн ард түмний уугуул соёл одоо өн эртнээс буюу одоо 5000 жилийн өмнөөс энэ чанаас оршиж ирсэн нутаг гэж хэлдэг. За ялангуяа энд бол одоо Рajasthan хийцийн одоо гар урлын бүтээгдэхүүн, хэвс, одоо торог гэдэг одоо маш олон зүйлээр алдартай байдаг. Энэ бүс нутгийн хүмүүс одоо голцоо одоо гар урлын зүйлээр бол амьдардаг. Одоо цагаан гантыг одоо улаан хэлсэн чулуу гэдэг байгалийн олон төрлийн чулуу гэдэг урлаж маш олон сайхан гоёдлын бэлэг дурслын зүйлүүд хийдэг. За одоо та бидний харж байгаа энэ одоо кобра буюу нажмогоо гэдэг бүжиглүүлээд одоо суудаг одоо нутгийн оршин суугчид бас энд жуурчд янз янзын үзүүлэх тоглолтууд хийдэг. Энэ бол аялж байгаа бидний хувьд маш сонирхолтой санагдсан. За тэгэхээр эндхийн бас түүхийг ингээд сонирхоод үзэж хахад нажмогоо гэдэг бол одоо хамгийн хортой могоонуудын нэг. Эндгийн ард түмний уламжлалаар бол эртээр үеэс одоо кобра могоод ингэж тусгайлан сургаж одоо хадны дарахтай ингэж хооронд тэмцэлдүүлж одоо нэгэн төрлийн бас үзүүрийг бол бид ард түмдээ үзүүлдэг байсан. Ийм сайхан уламжлалтай байдаг. За улмаар сүүлийн үед бол хадны дорхтой хооронд болтгоо болоод гадаад дотоодын жуулчдад бол нийт одоо энтгийн ард түмдээ зориулсан наж могоон одоо бүжиг бол маш алдартай байдаг. Гэтэ наж могоо нь бол сонсгол их муутай, хараа их муутай амтан. Одоо амтныхаа хувьд бол одоо ямар нэгэн ан хийхдээ тухайн амтны бол биеийн дулаанаар ан хийдэг. Наж могооны одоо бүжиг ямар учиртай гэхээр тухайн одоо хөгжим тоглож байгаа хүний хөгжмийн чичирхийллийг одоо мэдэрч кобра могоо одоо нэгэн төрлийн бүжигийг бол хийж үзүүлдэг. За харааны хувьд бол маш муу учраас зөвхөн энэ чичирхийллээр мэдэрч кобра могоо бүжиг хийдэг. Sir, is it dangerous? No dangerous. No dangerous. Okay. Sir. In Japan? Mongolia. Mongolia. За энийг хийвгүй актер харагч байна. Touch no problem. Oh yeah. No problem. За энэ cobra. Oh thanks. 1 second. Okay. За cobra могоо маш аюултай могоо штэ. थोड़ा दूर से хурж болно гэж хэлж байна. Okay. Okay. Thank you so much. गले में डाल दोगे सर? Excuse me. My. Okay. Болохгүй хаа. Гой. Уурч. Яасгүй байж.
Кобратай зураг авах ямар байна? Сайхан байна. Ер нь хайж гин үү? Эвгүй. Амар хортой штэ энэ байгаа чинь. Найдчлээ энэ хүнд нь. За энэ хүн гайгүй баха. Тийгээ. За би нэг авахулж үзье. За. Кобратай зураг авах. Excuse me. Ой, маш их гоо тийм шүү. हाँ चावलेगा फिर तो वो Yes. हाँ जल्दी हो Okay. Thank you. Okay. Манай тааш. Okay. ऐसे नहीं करेगा Ой, энэ кобраг ингээ барьж үтсэн. Маш их гоо гэдэг юм байна. बस Тэр энэ арта. Сүүл. अब चढ़ा दो देखो गले में डल गया बाबूजी अब कुछ बोला हाँ अब कुछ हाँ अब मिलेगा बाबूजी हाँ 100 कह दिया तो ठीक है बाबूजी $100 डॉलर Thank you so much. थैंक यू Thank you so much. One Mix Brand Ардын ёсоор Монголд ирлээ. Окей. Окей. कृष्णा Таны энэ нийтлэгч ер нь хаач аль ч удаж явсан. Замын хөдөлгөөний дүрм гэдэг бол нэр үнээр 0 заадыг байна. Манай монголчуудыг бас бид нэр Улаанбаатар гэх замын хөдөлгөөний дүрм байхгүй гэж ярьдаг шүү дээ. Тийм биш. Бид нар ерөөсөө ингэж одоогоор ингэ таксиараа явж хагаад эсрэг усгал руугаа ороод ирнэ. Ерөөсөө маш аимшигтай бас тавьт юм байна. Таг бүглэрчдэг ерөөсөө наашаа чаашаачгүй. Одоо такси бол бүглэрөнд бол ерөөсөө ордгүй юм байна. Гэтэ манай Монголд бол одоо такси бол захгүй л дээ. Яагаад гэвэл өвлийн хүйтэнд ямар ч арга байхгүй. Энтэгчүүдийн амьдрал маш гин амьдрал юм байна. Одоо энэ бидний энэ харж байгаа дэлгүүр гэж чинь энэ чинь амьдрдаг. Хизээ одоо дэлгүүр хошоо хаагдана. Энийхээ цаатлынхаа жижиг өрөөнд ороод ингээ амьдрал шүү дээ. Ерөөсөө энэ годомжинд бүхэл амьдрал ингээ өвлөж юм байна. Одоо та нар харж байгаа энэ хажууд чинь одоо үний үс засаад энтгийн аль ч хотод явсаа яг ийм амьдрал байдаг. Энэ бол одоо энтгийн ард түмний амьдралын хэв маяг болохоор бид нар бол ямар нэгэн дүгнэлт хийсэнгүй. Гот. हाँ Гот. Сэнхэр гаригийн цэнгэг ус үзэсгэлэнт байгаль нүрийн ирэг дээр наран булгасан наран ширдгэн газарт духлан сууж амар амгалан бидэрмээр байна уу? Тэгвэл Алиса Travel таны мөрөөдлийг биелүүлнэ. Орчин үеийн шоу цэнгэн лазер гэрлийн онцгой сайхныг мэдрүүлсэн дундад зууны Оросын хэв маяг бүхий уран барилгаараа алдартай Манжуур хотын аялал дач Алиса Travel таныг хүлээж байна. Утас 9998 тэг 229 80 7 93 79 9915 93 79 Алиса Travel. Яг одоо бидний явж байгаа чинь одоо Жайпур хотын Маслам хорооллоор явж байна. Ерөөсөө одоо хараас андсгүй энэ өмссөн хувцас энэ малгайнаас ихтэй шууд ханигдчихэж байна. Баба क्या टाटा गुची दादा ने За бид Жайпур хотын одоо гар урлалын энэ сайхан газар ирчээд байна. Хамгийн гол нь энд ирсэн жуулчид өөрсдөө энэ давуу хийж бүтээх үйл явц одоо яаж өнгөнд оруулдаг, хээ тавьдаг бүх үйл ажиллагаанд ингээд оролцож болдго юм байна. क्लोपक За ингээд өөрөө хийж бүтээсэн ингээд энтхийн гар урлалын зүйлээ ингээд өөртөө авч болдго юм байна. Маш сонирхолтой байна.
Oh, The magic. Change color. Now change washing. color. Now washing. Now no problem. Color fix. This is hand block printing. It's a very good color. Yes, very good color now. Vegetable color. Vegetable color. Vegetable. Take in your hand. За энтгийн Рajasthan мужийн бас хамгийн одоо гол онцлог гэхээр түрүүн би дурдчихсан гар урлын зүйл өөрөө маш их алдартай. Одоо Rajasthan хийцийн гар урлын зүйл бол энтгийн бусад одоо гар урлын зүйлээс ур хийцийнхаа хувьд бол эрс ялгардаг. За бидний аялж байгаа энэ газар болохоор одоо жууштад зориулсан гар урлын одоо бяцхан цэхээр бид нар одоо аялж байна. За энэ цэхэд ирэхээр гар аргаар хевснэх их одоо энтгийн үндэсний урмлын будгаар одоо хэрхэн одоо гар урлын зүйлийг одоо хэрхэн яаж хийдгийг одоо жуулчид үйл явдалд нь оролцож одоо хийдэг. За бидний хувьд одоо ингээ үзээ сонирхож байхад энтхийн гар урлын зүйлүүд бас чамгүй өндөр үнэтэй байдаг. За ялангуяа хевсэнцэрийн хувьд энгийн одоо ноосоор хийсэн хевснээс гадна маш олон төрлийн эрдэнийн чулуу одоо шигтгэж хийсэн хевс маш үнэтэй байдаг. За 10% одоо гүн давуу 90% ямааны цэвэр ноосоор одоо ноолуураар ингэж хийд юм байна. А тэгээд энэ маань сүүлийнхаа дамжлага дээр 100% цэвэр одоо торгон одоо ийм сайхан хевс бий болдго юм байна. How much about it? So one carpet. One carpet. За энэ техчүүдийн хувьд сайн хөвсний чанарыг гадаад хүч чанартай байна. Сайн хөвсөд гадаадаас яах ч юм игээр тусгал уцаагаас хаахан үсгээр гараад байдаг. One synthetic wood which makes hole. Одоо муу ноосоор хийсэн хийж болохоор ингэж Then brush. яг энэ сайхан өнгөнд гарч иж чадахгүй гэж байна. Яг одоо бидний энэ үдсэж байгаа хэсэг болохоор ингэ сайхан хос. Тэгэхэд одоо энэ ямар ч одоо тийм шатсан шиг юм байна. Яманы ноолуураар хийсэн хивсээ. Rajasthan Kashmir. Kashmir. Kashmir wool. Kashmir wool. How much is it? This one Yes. in dollar $1. $1,700. $1,700. Another color, modern design, $750. Kashmir wool. Тэр маш үнэтэй хивс байдаг юм байна. За жишээлбэл энэ хивсгчэнд одоо 3-4 сая төгрөгийн үнэтэй. Одоо Монгол мөнгөөр бол тооцох юм бол за энэ ийшээгээ ингээд явж байхад одоо хагас эрдэнийн чулуун болон бүтэн эрдэнийн чулуутай одоо маш үнэтэй хивснүүд байдаг юм байна. За энэ бидний харж байгаа энэ чулуу. За миний мэддэг ганцхан чулуу байх шиг байна. Энэ одоо ундран байна. За хаш байна. Ерөөсөн маш олон төрлийн чулуу байдаг юм. Энэ цэгэр чулуу чи ямар чулуу вэ? Энэ цэгэр чулуу чинь бас хүнтэй чулуу шүү дээ. Нэрийг марчаад байна. Яг энэ хүнд байдаг. Энэ барын нүд байна. Маш гайхалтай урлагийн бүтээлүүд ингээ харагдаж байна. За энэ хевсний одоо хамгийн захын хэсэг гэтэл одоо жижиг одоо эрдэнийн чулуу шигтэж өгсөн. Зарим хэсгүүдээр бас цэвэр алтаар чимгэлсэн ийм хевснүүд байдаг юм байна. Бүр эрдэнийн чулуу ингээ шигтгсэн. За энэ ч нэ одоо янз янзын одоо алтан металл төрхлөгтэй ийм сайхан хийцтэй хевснүүд байна. За энэ хоёр азарган дахианы тулааныг үзүүлсэн одоо энэ хевсгэд $7,000 үнэтэй. За гол үнэ нь одоо ур хийснээсээ гадна энэ эрдэнийн чулуунтай хамт үнэ нь одоо явчихж байгаа юм байна. Цэнхэр гарагийн цэнгэгөөс үзэсгэлэнт байгаль нүрийн ирэг дээр наран дуулгасан наран ширдгэн газарт духлан сууж амар амгалан бидэрмээр байна уу? Тэгвэл Алиса Travel таны мөрөөдлийг биелүүлнэ. Орчин үеийн шоу цэнгэн лазер гэрлийн онцгой сайхныг мэдрүүлсэн дундад зууны Оросын хэв маяг бүхий уран барилгаараа алдартай Манжуур хотын аялал дач Алиса Travel таныг хүлээж байна. Утас 9998 тэг 229 80 тэг 7 93 79 9915 93 79. Алиса Travel. One Mix Spring Алтан ёсоор Монгол ирлээ. Загварлаг тавдугтай олон үйлдэлд дэлхийд танигдсан эко чанар гадаа гэртээ усандаж
олон үйлдэлээр өмсөх боломжтой. Манай хаяг Ата центрийн 4 давхар. One Mix Brand. Японы номер 1 бичиг хэрэг Plus Монголд олон төрлийн штрихүүд, тууцан штрих, балны савнд багтахаар бал хэлбэртэй штрих, дэлхийд хамгийн жижиг тууцан штрих, бичгэд хэлбэр олон янзаар ашиглаж болох шинэ стандартын Capria тэмдэглэлийн дэвтэр, үдээсгүй үдээсний машин, гарт маш эвтэйхэн 32 хуудсыг хөнгөн мөднө, хүүхдэд зориулсан гарт эвтэйхэн аюулгүй хайж, дэвтэр болон мэдчилгээний хуудсыг хүсснээрээ чимэглэгч, ном, интерном, CU-гийн бүх салбаруудаар болон Polaris дэлгүүрүүдээр бодлоологдож байна. Эх орныхоо залуусыг өндөр боловсрол эзэмсэж мэрэгчлэрээ бүгд найрамдах Солонгос улсад сурч ажиллан чадварлаг боловсон хүчин болж эх орондоо иргэн ирж амжилттай ажиллахад нь гүр болох үүднээс ажлын ариун туршлагатай хамт олон зөвлөгөө өгөн ажиллаж байна. Энэ удаагийн эсэж та бүхний өмнөөс бидэд төлбөрийг урьдчилан төлье. Харин та виз гарсны дараа төлөх боломжтой. Бүртгэл өдөр бүр Улаанбаатар зочид буудлын 104 тоотод харилцах утас 7011 70 тэгтэг 9913 39 37 хүсэл мөрөөдлийн түлхүүр IHC. Хүний амьдралд мартагдашгүй дурсамж гэж байдаг. Амьдралд цөөхөн тохиох нандин мөчүүдээ хамгийн сайхнаар дурсан санах тэрл агшин. Хүн бүр төгс байхалгүй. Төгс сонголтыг хийх нь хамгийн чухал. Shirt Men's Collection Shop төсөлтийн баярыг тохиолдуулан 5-50% хямдрал зарлалаа. 20 жил хамтдаа байсан баярлалаа. Shirt Men's Collection Shop. Эхлэл консалтинг Хятад Монголын бизнес зурчиллийн төв. Та хамгийн хямд үнээр чанартай бараа. Бүхэл тунаг төхөөрөмж Гуанчжоу хотоос оруулж ирмээр байна уу? Та ямар нэгэн шинэ бизнес эхлүүлэхээ сайн мэдэхгүй байна уу? Та бүгд найрамдах Ард улсын компаниудтай харилцах холбоо тогтоомоор байна уу? Та хамгийн найдвартай бизнес аялал хиймээр байна уу? Тэгвэл та эхлэл бизнес зурчиллийн төвд хандаарай. Манай зурчиллийн төвөнд бүгд найрамдах Ард улсаас Улаанбаатар дахь хаяг хүртэлх карго тээврийн үйлчилгээ, хамгийн найдвартай орчуулга өдчийн үйлчилгээ, Гуанчжоу хот дахь 5 тухтай буудлын үйлчилгээ үзүүлдгээрээ даваа талтай юм а. Хятад Монголын ажлын бизнес хийж байгаа компани Heaven эхлэл компанитай хамтаргийг хүсэж байна. Баярлалаа. Бизнес эрхлэгчид та бүхэн бизнесээ өргөжүүлэх, бүгд найрамдах Ард улсаас бараа бүтээгдэхүүн бүхий л томог төхөөрөмж хамгийн их хямд үнээр оруулж ирэхийг хүсч байвал манай төвд хандаарай. Тэл консалтинг Монгол Хятадын бизнес зурчиллийн төв. Lonsdale, London. Энэтхэг хоолны амт цоогийн ертөнцид тавтай морил. Монголын хамгийн анхны энэтхэг ресторан Хазара. 4 зүг 8 зөвхөст шуран хайхадаан. Дөмөн түүхийн их нухчаад эгшиглэн гүйлэгч алдар дуртын дууч Монгол улсын урлагийн гавьяас үтгэлтэн солин соодлын Хүмин хаан дуулж яваа бол урдын дууны цомог. Өвс соёл их дүүхэн дээдлэгч ирхэм таны аюуны хойморт сэтгэлийн сонор болж цочилж байна. Хүмин хаан дуулж яваа. Салбартаа нэргүүлэгч юу дээрвэл аяллаа компаниар дамжуулан үлгэрийн мэт үзэсгэлэнт Хятад улсын аялал жуулчлалын гол цэг болоод байгаа Аватарын нутгаар аялал аялалд амжилт табартуулаарай. Дэлхийн хамгийн том шилэнгүүрэн дээрээс байгалийн сайхныг биширч өөрийн гэр зоргон шалган дэлхийн өвөр зочлог гайхамшигт аяллыг бид танд санал болгож байна. Та аялын төлөвлөлтөндөө санаа зовх зүйлгүй биднээр төлөвлөж өөрийн амралт ажлаа байгалийн сайхан тайлж шинэ газар орон шинэлэг зүйлсээр өөрийгөө сэргээх энэхүү аялалд алдалгүй хамрагдаарай. Таны аяллыг хөтөж юу travel төсөөлөс жилүү гайхамшигтай аялал таныг хүлээж байна. Үст нь байн хагдснаас болоод зүстэй нь гандаад байна уу? 10 нэмэгтэй 9 хагдсан бол дахин хагдна гэж боддог байна. Харин одооноос бүх юм өөрчлөгдөнө. Клэр таныг хагнаас хамгаалах шийдлийг оллоо. Шинэ Клэр Нутриум 10-тай хууханд тэжээлэгч хагнаас байнга хамгаална. Таныг хагнаас хамгаална. Үсгэлэнтэй хаггүй үсэнд хагны хамгаалттай шинэ Клэр хагны хамгаалттай. Надад нуух зүйл үгүй боллоо. Салбартаа нэргүүлэгч юу дээрвэл аяллаа компаниар дамжуулан үлгэрийн мэт үзэсгэлэнт Хятад улсын аялал жуулчлалын гол цэг болоод байгаа Аватарын нутгаар аялал аялалд амжилт табартуулаарай. Дэлхийн хамгийн том шилэнгүүрэн дээрээс байгалийн сайхныг биширч өөрийн гэр зоргон шалган дэлхийн өвөр зочлог гайхамшигт аяллыг бид танд санал болгож байна.
та аялын төлөвлөлтөндөө санаа зовх зүйлгүй биднээр төлөвлөж, өөрийн амралт альжаалан байгалийн сайхан тайлж, шинэ газар орон шинэлэг зүйлсээр өөрийгөө сэргээх энэхүү аялалд алдалгүй хамрагдаарай. Таны аяллыг хөтөж юу travel. Төсөөлөс жилүү гайхамшигтай аялал таныг хүлээж байна. Энэтхэг хоолны амт цогийн ертөнцид тавтай морил. Монголын хамгийн анхны энэтхэг ресторан Хазара. Үст нь байн хагдснаас болоод зүст нь гандаад байна уу? 10 нэмэгтэй 9 нь хагдсан бол дахин хагдна гэж боддог байна. Харин одооноос бүх юм өөрчлөгдөнө. Клэр таныг хагнаас хамгаалах шийдлийг оллоо. Шинэ Клэр Нутриум 10-тай хууханд тэжээлөгч хагнаас байнга хамгаална. Таныг хагнаас хамгаална. Үтсгэлэнтэй хаггүй үсэнд хагны хамгаалттай шинэ Клэр хагны хамгаалттай. Надад нуух зүйл үгүй бол. За одоо бид аялаад Жайпур хотын хамгийн одоо гол үзүүрүүдийн нэг Амир ордон руу дээр очиж байна. За энэ Амир ордон болохоор шар цайз буюу шаргал ордон гэж одоо нэрлэдэг. За яг хэзээ үүсч байгуулагдсан түүх нь бол бас тийм тодорхой бос. За 11-р зууны үед бол энтэгт бол маш олон ханилуг бас одоо бий болж ирсэн. Энэ шаргал ордонд бол түүхэн сурвалжуудад тэмдэглэснээр 1592 онд Акбар хааны одоо цэргүүд энд байрлаж ирсэн гэж одоо түүхэн тэмдэглэгдсэн байдаг. За 1592 оноос үе өдөртөгчд одоо Амбер порт буюу шаргал ордон бол улам өргөжүүлэн барьж байгуулсан түүхтэй. За 16 дугаар зууны үед бол Рajasthan-д байсан эзэнт гүрний өдөртөгч Rajput Maharaj бол дайны үед сүйдсэн байгууламжийг бол бүрэн сэргийн засварласан байдаг. Одоо энэ шаргал ордонд Буффало өхрөөр тэнгэр дахил өргөдөг байсан. За улмаар одоо 1975 онд энэ усыг бол халсан байдаг. За Жайпур хотод ирээд маш сонирхолтой олон сайхан зүйлүүд байна. За юу гэхээр Амир цайзанд энэ заан унаад ингээ явдаг. Одоо нэг ясандаа таксины үргийг одоо гүйцэтгэж байгаа юм байна. Заан унаад явхад бас их сонир санагдаж байна. Одоо хэр аюултай байдаг юм бол яадаг юм бол ямар ч байсан дээрээс нь тусгай тавцсан дээрээс ингээ суудаг юм байна. За зарим тохиолдолд бас бүр их та эрсдэлтэй алхам хийе гэх юм бол энэ зааны хошуун дээрээс гიშгээд заан гэж хоошоогоо нуруунд дээрээ суулгадаг. Маш олон төрлийн бас энд сонирхолтой үзүүрүүд байдаг юм байна. Бүхэлд нь заанан парк одоо энд ажиллаж байна. Зааны хувьд бол манай монголчууд бол маш сайн мэднэ, маш сайхан амгалан амьтан гэж одоо ярьдаг. Яг дэрэгдэн ингээ харахад бол маш сүрдмээр одоо амьт юм байна. Цаашаа хамгийн наадлын заан бол их залуу заан байх шиг байна. Цаашаага бол маш том хөгшин том биетэй заанууд ингээ бас зөндөө байна. За мэдээж одоо зураг авч байхад бас цагдаа нар бас күүж ирж байна. Бас болгоомжтой байхгүй бол гээд маш ихээр сануулж байна. Заан маань паркасаа гарч ирж байна. За нэг удаа ингээ заан дээр ингээ мордож авахд 900 рупи гэдэг маань. За багцаагаар за 30-аад мянган төгрөг өгд юм байна. Ямар сүртэй амьтан бэ те хажууд ингээд явж идэг. Сайхан амгалан амьтан байна. За Жайпурт ирээд ингээд заанан таксинд тэгээ суугаа явсан чинь их сайхан зугаатай байдаг юм байна. Ингээд бүхэл бүтэн заанан такси бүхэлдээ ингээ айран байна. За бидний сууж байгаа энэ заан гэхэд 35 настай за хүнээр бол нэг 15 настай за 20 хүрж байгаа болов гэж хэлмээр.
Их тийм залуу цаа. I give 3 for 100, sir. 3 piece 100. No, excuse me. Okay, 2 for 50. 2 for 50, sir. Only one. Only one. Only one. Only one. Mongolia. Excuse me. Hello. Like you, like you, look. We don't need. Look, how much? Rupee, how much? Sandalwood. We don't need. Rupee, how much? No, no, no. Tell me how much you giving go. No, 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 no. You tell me our paisa. Rupee 3,000. 3,000. Okay, give me 2,500. 2,500 for all. All piece 2,500 rupee. 2,500 for all. Okay, give me 2,000. Okay, give me. За яг энэ одоо гацтай хэсэг дээр энэ хоёр зам багтахгүй байхаар ингээд төр зүрдэг юм байна. Ингэж хүлээж байгаа. Тийм. Яг энэ хэсэг дээр бас тийм нарийнхан болохоор хүлээж агаад ингээд ордог юм байна шүү дээ. Окей. Окей. Mongolia, $50. 2,000 rupees. 2,000. 2,000. All. Mongolia, $50. 2,000 rupees. 2,000. Okay, give me, sir. Сая би тэрээс нэлээд зовлоо. Нэг зан авна гэдэг. Ерөөсөө салж өгдөхгүй баг 20 минут шахам даглаа штэ. Тэс маш ууггүй байдаг юм штэ. Одоо энтэг хүмүүс одоо 8 хийн гэдэг маань ерөөсөө маш их ууггүй байдаг. За ямар сайхан юм бэ? Уулынхаа орой хэсэг дээр гараад ирсэн чинь бас сайхан сэрүү татаад ямар сайхан байд юм бэ? Зааны жолооч маань хэлж байна. Надад 20 зам байгаа. 5 одоо нялх зам, одоо 15 том зам байгаа гэж байна. За манай ингээ хөтөж хүрээд ирлээ. New Jolchin компанийнхаа шугамар ингээд энэ тгийн олон сайхан гайхамшигтай зүйл ингээд үзээ явж байна. Ерөөсөө сэтгэл их хөдлөл юм байна штэ. Одоо ийм сайхан зан унаад одоо үзэсгэлэнт жагрын ордны энэ сайхан ордон донд ингээд сэрүү татуулаад ингээд явах аялагч хүний хувьд хамгийн гайхалтай жаргалтай мөч байна. Аялж байгаа биднээсийн хувьд сэтгэл одоо догтлоод үзэгч та бүхэнтэйгээ хуваалцчих. Зураг авахлахад энэ заан өөрөө хошоогоо өргөж өгдөг юм байна. За ингээд зааныхаа жолооч бас ингээд гарын мөнгөөс өгдөг юм байна. Хэдийгээр бид нар ингээд заанаар аялсан мөнгө ингээд төлсөн байсан чинь заавал ингэж гарын мөнгө өгөх ёстой. Ер нь энтэйгт ингээд аялаа явж хахад бас гарын мөнгө задгаа хэдэн рупи бас байнга одоо өөр төр авч явж байгаа хэрэгтэй. Окей. One Mix Spring Ардын ёсоор Монголд ирлээ. Амир шилтгэн буюу шаргал ордон маш олон хэсгээс бүтдэг. Хамгийн ихний одоо энэ хэсэгт болохоор ихэс дээд саадууд, заант болон бусад цэргийн сүртэй том жагсаал бол энэ чинээс үзэн сонирхдаг байсан. За бидний аялж байгаа нь Амир Палас буюу Амирын шилтгэн маш гайхалтай сайхан ургистай барилга байна. За яг бидний харж байгаа тийм энэ хаалгыг болохоор хааны одоо хаалга гэж нэрлэдэг, одоо нарны хаалга гэж нэрлэдэг. За яг энэ эсрэг талд байгаа хаалга болохоор сарны хаалга гэдэг. Голцоо ард түмэнд энэ хаалгаар орж гардаг. За энэ хаалгаар хаан ордог гэдэг. За яг одоо миний зогсож байгаа энэ газар болохоор хаан бол энэ дээр ингээд сайхан суугаад ард түмэндээ үгээ хэлдэг байсан. Яг энэ талбайд болохоор эзэн хааны бол заантай одоо тэмээтэй янз янзын одоо айрмууд одоо хааныхаа сүлжийг илтгэхэд бол цэргийн сайхан парад сайхан болж исэн байна. За энэ хэсэг дээр байгаа газар яг энэ хоёр давхрт болохоор зураг авахыг зөвшөөрдөг. Шилага бурхны сүм байдаг. За та бидний аялж байгаа нь гол энэ хэсэгт болохоор гол шатаараа өсөж дээшээ хүрдэг. Тос бүр нь одоо заанаар дүрсэлсэн 27 хос байгаа нь байдаг. Ард иргэдээс айлтгах буюу хүсэлтийг нь хаанд уламжилдаг энэ танхим байсан. Of this town, around the town, we have this
За энэ барилгын энэ сайхан одоо ордны булган гэхэд одоо ургамлын хийцтэй байгалийн гаралтай булгыг болсон. Одоо 260 гаруй жил ингээд өнгөрсөхэд булган нь ерөөсөө гардаггүй. Яг энэ дээр үеийнхээ одоо хийцэн булгаараа одоо олох ингээд байж байгаа юм байна. Ерөөсөө гандаагүй ингээд байж байна. За Амир шилтгэний нэгэн гайхалтай зүйл бол энэ толин танхим байдаг. Энэ одоо маш олон янзын тойл болон мөнгөж шил одоо хуудсан мөнгөөр ингээ сайхан доторлоод хийсэн. За та бидний харж байгаа энэ толин шилтгэн буюу одоо толин танхим маш алдартай. Энд бол ялангуяа одоо оройн цагаар лаас сайхад маш сайхан одоо гэрэлтдэг ийм онцлогтой. За энэ толин ордонг 1970-аас 80 оны хооронд сэргээн засварлаж одоо жуучлаж зориулсан гол үзүүрүүдийн нэг болгосон байдаг. Энэ хэсэг нь болохоор олон нийт болон ард түмэнд бол зориулагдаагүй зөвхөн хаан хатны энэ хэсгээ морилдог. За энэ дотор хэсэгт болохоор маш олон төрлийн одоо шил одоо толиор чимэгсэн одоо хороо тосгүй ийм сайхан шилтгэн байна. Ялангуяа эндхийн сайхан одоо шилтгэнийг үзэж сонирх гэж Казахстан, Узбекистан гэдэг ерөөсөө маш олон газраас олцсон болон ийшээ ирж бас хүмүүс одоо аялал жуулчлал хийдэг юм байна. За энэ толин танхим нь болохоор маш сайхан. Одоо шөнийн харахууд ингээ сайхан сарны туяа ийшээгээ тусгаараа маш сайхан гялалзаж харагддаг. Okay. That's why we have. Энэ 3 дахь хэсэг буюу энэ хэсэгд бол махраачийн гэрүүд алавтууд байрлаж ирсэн байдаг. Мэдээж цаг агаарын хувьд бол одоо өвөл байхгүй. Өвлийн үйл одоо нэмэх 15 градусын дулаантай. 100 одоо нэмэх 30-аас 40 градусын нэлээд халуун амьсгалтай байсан. За Амир шилтгэний бас нэг гол онцлог бол зуны айгам халуун үед бол усны урсгалыг ашиглаж хийсэн суугийн байгууламжийг хийсэн байдаг. Энэ нь шаргал ордон маш сайхан сэрүүн байлгаж ирсэн. За Амир шилтгэний одоо бидний харагдж байгаа нь толин шилтгэний цаана одоо хаан өвлийн улиралд одоо энд амьдардаг, амардаг байсан. За дээдлийн хэсгээр нь 100 цаг бас энд тоглодог байсан. Яг одоо бидний аялж байгаа энэ хэсэг нь болохоор энэ итгэвч борооны улиралд хаан энэ ордон дээр бас сааддаг байсан юм байна.
цонхоор хаан дайн тулаанаас ирээд нилээн одоо ядарсан дайн тулаанаас ирж яхад нь хатад нь энэ цонхоор цэцэг хаандаа цэцэг илгээж шиддэг байсан. Ийм одоо учиртай цонх байна. Та бидний харж байгаа энэ хэсэг болохоор сафрон буюу одоо гүргэн цэцгийн талбайг өдөр харж байна. За энэ ямар учиртай цэцэг вэ гэхээр одоо дорны ангаах ухаан болон одоо энтгийн ангаах ухаанд маш үнэтэй ховор тооцогддог. Хүнд маш их энергиг өгдөг. Ялангуяа хаадад одоо биеийн ерөнхий чалхыг сайжруулж одоо маш их хүч тэнхээ эрч энергийг өгдөг. Ялангуяа гүргэн буюу одоо сафрон цэцгийг бол хийсэн тансаг зов шиг бол хаад маш ихээр таалан хүртдэг байсан гэж ярьдаг. За энэ гүргэн цэцгийн талбай одоо уртхан хэсэгт маш том одоо хиймэл нуурыг бол байгуулсан байдаг. Энэ болохоор одоо шаргал цайзыг бол дайсанд алдахгүй тулд бол маш олон одоо бэхлэл цайзын хамгаалалт одоо түшиж одоо барилга байгууламжийн нэгд бол тооцогддог. Ер нь шаргал цайз нь өөрийнхөө түүхэнд эдгэрч сүйдсэн түүхэд маш цөөхөн байдаг. Их Монголын эзэнт гүрний хаан Акбартай бол маш сайхан харьцаатай холбоотон байсан гэж түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Салбартаа нэргүүлэгч U-Travel аяллаа компаниар дамжуулан үлгэрийн мэт үзэсгэлэнт хятад улсын аялал жуулчлалын гол цэг болоод байгаа Аватарын нутгаар аялах аялалд амжилт тавартгуулаарай. Дэлхийн хамгийн том шилэнгүүрэн дээрээс байгалийн сайхныг биширч өөрийн гэр зэрэг шалган дэлхийн уур зашлаг гайхамшигт аяллыг бид танд санал болгож байна. Та аяллийн төлөвлөлтөндөө санаа зовх зүйлгүй биднээр төлөвлөж өөрийн амралт ажлаа байгалийн сайхан тайлж шинэ газар орон шинэлэг зүйлсээр өөрийгөө сэргээх энэхүү аялалд алдалгүй хамрагдаарай. Таны аяллыг хөтөж Өс жилүү гайхамшигтай аялал таныг хүлээж байна. One Mix Brand Апн ёсоор Монголд ирлээ. Хүний амьдралд мартагдашгүй дурсамж гэж байдаг. Амьдралд цөөхөн тохиох нандин мөчүүдээ хамгийн сайхнаар дурсан санах тэрл агшин. Хүн бүр төгс байхалбгүй. Төгс сонголтыг хийх нь хамгийн чухал. Shirt Men's Collection Shop төсөлтийн баярыг тохиолдуулан 5-50% хямдрал зарлалаа. 20 жил хамтдаа байсан баярлалаа. Shirt Men's Collection Shop. Lonsdale, London. Галзуу амттай харагдж байна да. Гүн сайхан амтыг мэдэр. Амт Монгол брэнд. Үст нь байн хагдснаас болоод зүстэй нь гандаад байна уу? 10 нэмэгтэй 9 нь хагдсан бол дахин хагдана гэж боддог байна. Харин одооноос бүх юм өөрчлөгдөнө. Клэр таныг хагнаас хамгаалах шийдлийг оллоо. Шинэ Клэр Nutrium 10-тай хууханд тэжээлвч хагнаас байнга хамгаална. Таныг хагнаас хамгаална. Үтсгэлэнтэй хаггүй үсэнд хагны хамгаалттай шинэ Клэр хагны хамгаалттай. Надад нуух зүйл үгүй боллоо.
Дэлхийн брэнд болох Star, Minshire, Super Arami TV бөмбөг зэрэг олон улсын стандартад нийцсэн техник хэрэгслээр тоноглогдсон 5 тухтай орчинд чөлөө цагаа өнгөрүүлэхийг урьж байна. Метропол бильярд клуб нь 7 хоног бүрийн мягмар гарагт бильярд сонирхогчдын дунд тогтмол тэмцээн зохион байгуулдаг ба пул бильярдын мастерууд бильярдын сургалт тогтмол явуулж байна. Мөн та гишүүнчлэгийн карт авснаар өөрийн хүссэн үедээ цаг харгалзахгүй үйлчлүүлэх, бильярдын шилдэг тамирчдаас зөвлөгөө авах, үн төлбөргүй хичээл заалгах, бэлтгэл хийх бүрэн боломжтой. Японы номер 1 бичиг хэрэг Plus Монголд олон төрлийн штрихүүд, тууцан штрих, балны савнд багтахаар бал хэлбэртэй штрих, дэлхийд хамгийн жижиг тууцан штрих, бичгэд хялбар олон янзаар ашиглаж болох шинэ стандартын Capria тэмдэглэлийн дэвтэр, үдээсгүй үдээсний машин, гарт маш эвтэйхэн 32 хуудсыг хөнгөн мөдөн, хүүхдэд зориулсан гарт эвтэйхэн аюулгүй хайж, дэвтэр болон мэдчилгээний хуудсыг хүсснээрээ чимэглэгч, номон, интерном, CU-гийн бүх салбаруудаар болон Polaris дэлгүүрүүдээр бодлоологдож байна. Загварлаг 5 тухтай олон үйлдэлд дэлхийд танигдсан эко чанар. Гадаа гэртээ усандаж олон үйлдэлээр өмсөх боломжтой. Манай хаяг Алтаа центрийн 4 давхар One Mix Brand. Энэтхэг хоолны амт цоогийн ертөнцид тавтай морил. Монголын хамгийн анхны энэтхэг ресторан Хазара. За ингээд өнөөдөр үзэгч та бүхэнтэйгээ Амир шилтгээнээр хамтдаа ингээ аяллаа. Very beautiful. Okay. Hey.